Та бүхэнд энэ өгдөөний минь төргийа. За энэ олон улсын гэрээнд нэгтгэл юм байгаа ус тэрийг бол ойлгож байна, дэмжиж байна. Гол нь энэ дотоодынхоо тээвэрлэлтийн аюулгүй байдлыг анхаарахгүй бол болохгүй байна. Би нэг асуулт асууя. Дотоодын тээвэрлэлт гэж юу хэлээд байгаа юм гэхээр энэ 70 задгад мандалгүй тэгээд Улаанбаатар чиглэлд өнөө нүүрс зөөж байгаа тээвэрлэлт чинь хэвээрээ яваад байна. Утаагүй төлшний. Эний чи уг нь одоо зогсоочлоо Зүүн Баянгийн төмөр зам ашиглалтанд ороод тэрүүгээр зөөхөр боллоо гэсэн яасан бэ? Тэгээний засварын ажил гээд сая би тойрог руу явхад эхэлсэн байна лээ. Тэгээ бас л одоо чанар муутай л засварын ажил нь явж байна лээ. Тэгээ эн чин тэгээд засвар яваад хайр хөрөнгө дахиад энэ нүүрс чинь яваад бас эвдээд хайчих юм шүү. Хэзээ энэ Зүүн Баянгийнхаа төмөр замаар энэ мэдлэнгээ зөөх гэт байгаа юм бэ? Юунаас болоо зогсчиход байгаа? Уг нь сарын өмнө эхлээд энэ ажил чинь вагон дээр очиад явж исэн шүү дээ. Одоо яагаад эн чинь зогсчиход байгаа юм бэ? Энэ засварын ажлын хөрөнгө төсвөн хүрэлцээтэй байгаа мó? Энэ 70 задууд мандалгүй ялангуяа. Ямар аж ахуй нэгжүүд энийг засаад байгаа? Хэзээ их дуусах юм? Энэ улсын баяр наадам цаашлуул өмнө говь аймгийн 7 сарын 29-нд болно. Энэс өмнө дуусах юм уу? Яах юм? Эн дээр нэг одоо тодорхой тайлбар одоо бидэнд бас хэлж өгөөч ээ. За асуулт нэг хариулах. Байнгаар. За 88. Уулын эцсийн хилцүүлэг дээр байнгын орол гарсан зарчмын зөрүүтэй санал эцсийн хилцүүлэгтэй холбогдуулсан өөрчлөлтийн талаар асууж хариулах дэгтэй юм л да. Гэтэ яг одоо ажлын гисэн ус нэмж хариулж болно гэсэн залт. За 88. Сандаг Дөржийн Батуул дараа. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. За төмөр замаар зөвшөөрүүлэх тээвэрлэлт бол яваад эхэлсэн явж байгаа. За яг одоо бид нэр наадмын өмнөхөн альпи эсоор энэ тээвэрлэлтийг үргэлжлүүлээд явахаар бэлдэж байна. За замын засварын ажлын хувьд улсын төсөв болон Эрдэнэс таван толгоогоос 5 орчим тэрбум төгрөг шийдвэрлсэн. За өмнө юуны дунд говь Төв аймгийн ийм одоо зам засвар арчилт хариуцсан компаниуд зүгээр өмнөх одоо гэрэт ажиллаа бол хийгээд явж байна. Нэмэлтээр саяын санхүүгийн шийдвэрлэгдсэн асуудлын дагуу засварын ажлыг одоо энэ хагас бүтэн сая өдрөөс эхэлж байна. За энэ төмөр замын тээвэрлэлт дуршилтын тээвэрлэлт яваад дуусаад ирэхдээр бид нэр автоцамаар явах тээвэрлэлтийг бол зөвхөн энэ нүүрсний тээвэрлэлтийг зогсоож байна. За сандгийн бямцагт шүү асуулт сууна. За